Цөлжилттэй тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурлыг Монгол улс зохион байгуулалтад холбогдуулан сайн дурын идэвхтийн сонгон шалгаруулалт дуусахад 3 хоног үлдэж байна. Сонгогдсон идэвхтэн 2026 оны 8 дугаар сард зохион байгуулагдах үйл ажиллагаанд оролцож, хурлын зохион байгуулалт, мэдээлэл, чиглүүлэг, үйлчлэгээний үйл явцад дэмжлэг үзүүлэх юм а. Өргөдөл хүлээн авах хугацаа 2026 оны 5 дугаар сарын 8-наас 2026 оны 6 дугаар сарын 5 хүртэл үргэлжлэх юм. Бүртгүүлэх холбоос нь UNCCD COP17 цэг org volunteer. Тавигдах үндсэн шаардлага: нас 16 ба түүнээс дээш, англи хэлний зохих мэдлэгтэй байх, нэгдсэн үндэсний байгууллагын албан ёсны хэл болох англи, франц, испани, араб, орос, хятад хэлтэй байх, багаар ажиллах чадвартай, хүсэл эрмэлзэлтэй байх. Зохион байгуулагчдын зүгээс сургалт, чиглүүлэг, үйл ажиллагаанд оролцох, тээвэр хоолны зохион байгуулалтыг хариуцна. COP17 нэгдсэн үндэсний байгууллагын сайн дурын хөтөлбөр Монголын улаан загалмай нийгэмлэгээр баталгаажсан батламж олгох юм а.